За сайн байцгаана уу? Та бүхэндээ өнөөдөр хөгжим яаж хөглөх вэ гэсэн видео хичээл оруулъя гэж бодлоо. Хөгжим хөглөх бол ерөнхийдөө урд цагт бол камертон гэдэг хөглөгч нь бол үлээдэг тийм хөглөгч нар байдаг байсан. Одоо болохоор одоо юм хөгжөө техник технологи хөгжсөн учраас та бүхэн зүгээр гар утсан дээр аппликейшн татаад хөглөх бүрэн болцоотой болцоо маш амархан. Гар утсны камертонууд буюу хөглөгч нь болохоор ийм үнгүй хувилбараар бол маш их байдаг. Тюнер гээд хөглөгч, хроматик тюнер. Одоо энэ тюнер гэдгийг л биччихэд ерөнхийдөө гараад ирнэ. Тюнер ап, гитар, хөглөгч бол гитар тюнер ап гэл биччихэд одоо хайлттай Play Store, App Store дээр аль нэр нь бичсэн гараад ирнэ. Тэгээд яг үнэтэй хувилбарч байдаг, үнгүйч хувилбар байдаг. Үнгүй хувилбарыг бол мэрэгжлийн бус хүмүүст ашиглахад бол нэг асуудалтай шээ, ялгаа байхгүй. Тэгээд бөмбөрийг бас хөглөдөг. Бөмбөр бол бас өөрөө гэсэн ноттой буюу хөгтэй байдаг. Тэгэхээр гол нь шээ ерөнхийд ингээд хөглөдгөөг яаж хөглөх вэ гэдгийг аргачлалын та бүхэн заагаад өгье. Одоо гитар бол би өмнө хичээл дээр нот зааж өгсөн. Тэгэхээр та бүхэн ноттойхоо нэршлигээр энийг одоо хайгаад хөглөж болно. Одоо E A D G B A. За энэ маань ямар нотнууд лээ гэхээр ми, ля, ре, сол, си, ми. За энийг төгөлдөр уран дээр үзье. За бид ерөнхийдөө тавтах маягт нотыг сурсан чинь тавтуулж байгаа маягтайг ойлгочих. И буюу энэ ми нот нь одоо энд байна. За дараагийнх нь э, эн, ля, тэ, и, э. А тэгээ ди буюу ре, чи. За шуу дараагийнх нь чи, ре, ди, чи буюу ре, сол. Ре, сол. Тэгээд дараа нь ямар байсан блээ? Би буюу си, тэгээд и буюу ми. За си, ми. За тэгэхээр үндсэн 6 утсан маань ийм өгөхтэй байна. Ми, ля, ре, сол, си, ми. За энийг энэ хэдийг л олоод энэ утснууд дээрээ яг энтэй адилхан дуурахчих юм бол тэгэл гитар хөөхтэй болчихж байгаа л гэсэн үг. За тэрийг камертон дээр яаж юу одоо хөглж үцэх вэ гэхээр одоо энэ B нотыг дуурж байна. Тэгэхээр та бүхэн үндсэн одоо утснуудаа татаад үзнэ гэсэн үг. Татахаар энэ чэрээ ми нотыг дуурхаж байгаа бол камертон чи үндсэн хөглөгөөний энэ одоо заалт нь би одоо ре нота ди гэл бичгэн гараад ирнэ гэсэн үг. За одоо энэ ингэж хөдөлдөг ч юм уу те одоо энэ ля нот байна гэдгийг нь зааж байна. Ингээд яг голд нь ах юм бол таарад энэ одоо өнг өнгөөр солигддаг гэдэг үндсэн одоо гол юм гол дээрээ ирээл өнгө нь ногоон болчих юм бол ингээд болчдөг. Тэгэл иймэрхүү маягаар хөглөн. Тэгээд үндсэн дууралтууд нь яг л энэ митиг адилхан дуургал тэр энэ э нот тэр бичлэлийн э-гээр хараад хийчих болно. За би та бүхэнд юу үзүүлээ? Яг одоо яаж хөглж байгааг бичлэг үзүүлээ. За би YouTube-с нэг юм бичлэг олчлаа. Энэ бичлэгдэх аппликейшн хайх нь бол одоо Chromatic Tuner Guitar App ч юм уу. Гитар гэл биччихэд утсан дээрээс аппликейшнүүдийг олоод авчих болно. За тэгээд энэ одоо хүн яаж хөглж байгааг хараа хэдүүлээ. Одоо энэ болохоор дордсон энэ ми нотыг буюу и нотыг хөглөх чинь ийг. Тэгэхээр энэ ийгийн доор буюу мигийн доор ре нот байгаа. Ре диэс дуурад байна. Энэ ре диэс энэ дуурчин.
дээр энэ одоо бичлээ. Одоо энэ рүү явах хөглөхийн тулд чихээ жоон чангална л гэсэн үг. За одоо хараарай. Тэр за одоо ийм дуугар. Одоо энэ рүү ордчихоц. За энэний энэ гэрэл нь болохоор оо шар байж байгаа. Энэ голдоо хэрэг очих юм бол ногоон болж байгаа. За тэр. За ингээд мин одоо энэ ингээ хөглөж чаа. За баярлалаа энэ одоо YouTube-ийн хүнд. Тэгээд ингээл дордсон доор сонсогдоод жоон бүдүүн жоохон дээшлүүлэн гэдэг юм аа болохоор одоо цаахын сонсож байгаа жоохон бүдүүн болоод баг зэргийн дээш нарийнхан болж эхэлж байгаа ингээд дээшлэн дээшээ гэдэг нь одоо нарийнхан тал руугаа доошоо гэдэг нь бүдүүн тал руугаа болж байгаа. Тэгэхээр энэнийг ингээд сонсоод хэрвээ чадахгүй байх юм бол түмэн цаг шиг гар утасныхаа аппликейшн дээр тэр хөглөгчийг татал гитара өглөж нөө гэсэн. Тэгэд нөгөө нотор хөгжмө хөглж байгаагийнх нь гэдгийг та бүхэн харсан баг. Тэгэхээр нотнуудыг аль өмнөх хичээл дээр заасантай адилхан нотыг ерөнхийдөө ойлгоод мэдтсэн байхад бол хөгжмө хөглөхөд бол нэлийн төхөн болчихно. За тэгээд одоо манай Монголын одоо үндэсний гайхамшигтай хөгжим бол мороор байна. Тэгэхээр энэ одоо би фа буюу F гэдгээр тэмдэглэсэн. Тэгэд нөгөөх цаатлынх нь одоо яг хүм морин хурыг барай суухад баруун гар тал нь болохоор C bemol буюу B flat гэдэг хөвгтэй нотоор хөглөгддөг. Зүүн талынх нь бол F гэсэн буюу фа нотоор хөглөгддөг. За энийг төгөлдөр хуран дээр бүгдээр арай энэ C bemol буюу B flat. Тэгэд зүүнтлийнх нь бол бүдүүн утас нь бол F буюу фа гэсэн ийм хөглөгөөр хөглөгдөж байна. Тэгэхээр хэрвээ мариур герт ч мариур байх юм бол одоо айлт бол ерөнхийдөө ихэнх айлууд бол мариуртай болцсон байдаг. Тэгэхээр та бүхэнс ингэж хөглөж болно. Хэрвээ дуурахгүй байх юм бол тэр чинь давирхаа гэдэг ямар ч дуу аваа гарахгүй бол мариур давирхаа түрхэж тэрийг одоо зууралдуулж дуурахдаг учраас тийм юм байхгүй гэсэн үг. Тэгээд зүгээр бэлгэлж хүмүүс өгсөн мориу өрн дотор одоо сүвнэрийн буюу одоо юм хана зүгээр өлгөх зориулттай тоглох зориулттай мориу өрнүүд байдаг. Тэрийг хэрвээ тийм байх юм бол хамаагүй хүчлвэл одоо чих нь уурах ч юм уу эсвэл тэр хялсан нь тасарх аюултай байдаг шүү. Тэгэхээр болгоомжтой оролдоорой. За тэгээд та бүхэн бол хөгж мөглөхийг ерөнхийдөө сурчлаа. Ер нь маш амархан гар утсан дээрээ энэ хөглөгчийг татаад суулгачихд л тэгээд та бүхний асуудал шийдэгдчихнэ гэсэн үг. За тэгээд баярлаа. Оо за би та бүхэн энэнийг бас үзүүлэх гэж бэлдсэн. Энэ одоо бөмбөр байна. Бөмбөрийн одоо энэ kick, snare, tom tom гэдэг өмнөх бас хичээлүүд дээр би бөмбөрийг англи нэршилгээнүүдийн хэлсэн. Тэгээд одоо энэ хөл бөмбөр хэд e note буюу одоо төгөлдөр орн дээр биднес доошоо бүтүүнээр нь хөглөгддөг. Тэгээд одоо энэ бол B, G, E, E гэсэн юм хөглөгдөдөө. Тэгэхээр үндсэн хөв нь бол E гэсэн хөглөгөн дээр явдаг. Тэгээд энэ хамтлаг дуучид бол өөрийн гэсэн бас хөглөгөнүүд байдаг. Одоо энийг одоо жишээ нь энэ кикиг одоо энэ E буюу ми нотор хөглөгддөг бол заримуд нь бол одоо F, R, S, T гэл хамтлагуудын урсгал чиглэлээс шалтгаалж хөглөгөнүүдэд хийдэг. За яг тэргэж тэргийг их нарийн бодод хэрэггүй толгойч хэрэгчгүй. За тэгээд та бүхэн миний Facebook хуудсанд лайк дарж YouTube хуудсанд subscribe дараарай. Тэгээд миний хичээлүүд таалагдвал хүмүүс цааш нь үргэж өгөөрэй, түгээж өгөөрэй. За баярлалаа, баяр та.